би нэг л зүйлийг тодруулах гэсэн юм аа. Би өөрө боловсрол соёл шинж ухааны байнгын хорооны гишүүн. За энэ хуулийн төсөл хилцэдэж эхлэхтэй зэрэгцээд л бүс нутагт багш нартай олон удаагийн хилцүүлгийг бас зохион байгуулжсэн. За тухайн үед багш нар юу хүсэж ирсэн бэ гэвэл нийгмийн асуудал, өндөмжийн тухай маш олон сандыг бас эргүүлж байсан. Эдгээр сандууд бас энэ хуулийн төсөлд туссан. За нөгөөтэйгүр ард нийтээрээ хуулиа хилцдэг байх цахим парламенттай болсны хувьд My Parl, My Forum-аар бол олон хүмүүсээс саналаа ирүүлсэнийг бас ажлын хэсгийнхэн бас хуулийн төслийнх бас авсан байхаа гэж бодож байна. За ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд буюу хүүхдүүд дээр тэгш хамран сургалт гэдэг 3 дугаар бүлгийг оруулж ирж нийтдээ 9 зүйл заалт бүхий энэ хуулийн төсөлд оруулж ирж байгаа. Энэ дээр би нэг зүйлийг тодруулах гэсэн юм аа. Яг өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд 9722 хөгжлийн бэрхшээлтэй буюу тусгаар хэсэгт хүүхэд байгаагаас нийтдээ 2680 хүүхэд сургалтанд ерөнхий боловсролын сургалт хамрагдаж чадахгүй байна гэсэн ийм тоо баримт байгаа. 2019-20 оны хичээлийн жилд хөгжлийн бэрхшээл сурагчдыг ердийн сургалтад суралцуулах боломжийг одоо бас соёлын сайд одоо уучлаарай боловсролын сайд бас нээж өгсөн байгаа журам гаргаж. За ингэснээр хүүхдүүд энгийн сургалт суралцах боломж нээгдчих байгаа боловч ингээд сургуульд очоод хүүхдүүдтэй хамт суралцах боломжгүй ийм хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байгаа. Өөрөөр хэлбэл байнгын асаргаат хүүхдүүд маань сургалтанд хамрагдаж чадахгүй байгаа. Тэгвэл энэ одоо тэгш хамран сургалт гэсэн энэ хуулийн зүйл заалт орж ирснээрээ бид бүх хүүхдүүдээ ерөнхий боловсролын сургуульд хамрах тэр боломж бий болж байгаа юу. Хөгжлийн бэрхшээлтэй буюу тусгай хэрэгцээтэй хүүхдүүдэд сургалт явуулахад маш хүнд байдаг. Багш нараа энэ асуудал дээр хэрхэн яаж дэмжихийг магадгүй байнгын асаргаатай хүүхдүүдтэй тийм ээ одоо эмч сувлэгчийн асаргаа үзүүлэх тэр боломжийг ер нь энэ зүйл заалтууд хангалттай оруулж өгсөн байгаа юу. Ингэснээр ер нь бол ерөнхий боловсролын сургуулийн багш. За зарлмаг шүү нэмт юм уу? Энэ зүйл заалт орж ирснээр ерөнхий боловсролын сургуулийн багш нарын 87 орчим хувинд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг уг нь энгийн сургуулаас илүү тусгай сургуульд сурах ёстой гэдэг ийм байр суурь баримтлагдаж байсан энэ зарчмыг эсвэл чадсан болов. Ер нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг үнэлэх, сургах нэгдсэн стандарт үнэлгээний аргачлал байхгүй, багш нар нь тэгш хамруулсан сурах боловсролын талаар тодорхойгүй эргэлцсэн ийм хоёр дул байр суурьтай байсан энэ зүйл заалт орж ирснээр энэ асуудал шийдэгдсэн болов гэдэг асуултыг асуух гэсэн юм а. За их хамглан сайд, усан зэргийн их хамглан сайд. За жаргалмаа гэж байна. Бид нар ер нь энэ цаашдаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэж хэлэхээсээ их тийм болгоомжлох хэрэгтэй юм билэ. Ялгаатай боловсролын ялгаатай хэрэгцээ гэж бид нар энийг зөв засч залруулахгүй бол ер нь ард иргэдийнхээ нэг хэсгийг хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүүхдүүд гэж ингэж алуулган гадуурлах болохгүй юм бид энэ хуулийнхаа нэрийг ч гэсэн цөмөрөөр энэ юунд нэг өөрчлөх хэрэгтэй байна гэж бодож байгаа юм шиг байна. Нэгд хоёрд болохоор үнэхээр энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн тоо жил бүхэн өсөж байна. Энэ их сэтгэл эмзгэлүүлж байгаа. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд бараг 140 мянган иргэд хөгжлийн бэрхшээлтэй. Тэрнээс одоо бараг үндсэндээ 10 мянга гаруй хүүхдүүд бол ингээд хөгжлийн одоо ялгаатай боловсролын юм ялгаатай хэрэгцээ шаардлага өнөөдөр үүсэж байгаа. Тэр энэ хүүхдүүдийг өнөөдөр үндсэн хуулиар олгогдсон сурч боловсрох эрхээр бид нар яаж хангах вэ гэдэг Монгол төрийн том сорилт юм байна гэж харж байгаа. Тэгэхээр одоо тусгай сургуулиуд байгуулаад тусгай цэцэрлэгүүд бариад ингээд бид нэр нийгмээс улам тусгаарлаад байх уу? Эсвэл өнөөдөр ердийн цэцэрлэг сургуулиудаараа дамжуулж энэ боловсролын ялгаатай хэрэгцээтэй хүүхдүүдэд боловсрол олгох уу гэдэг ийм асуудал байна. Тэгэхээр дэлхийн нийтийн чиг хандлага бол ингээд боловсролын ялгаатай энэ хэрэгцээг ердийнхээ сургууль ердийнхээ цэцэрлэгээр дамжуулж олгодог. Энний тулд бид нэр багшаа бэлддэг, хөтөлбөрөө бэлддэг, агуулгаа өөрчилдөг, одоо мэдээллийн шинэ технологиор суурилсан ийм сурах арга зүйн технологиудыг нэвтрүүлдэг ийм сайн туршлагууд байна. Сайн туршлагууд. Тийм учраас бид нар цаашдаа энэ боловсролын ялгаатай хэрэгцээтэй хүүхдүүдэд сурах чиглэлүү хэдийгээр бид нар хуулийн дээр томоохон зарлтууд одоо явуулын багш ажилуулахаас авахуулаад тухайн хүүхдийн одоо тэр бэрхшээлээс одоо сонсголын гэдгиймүү, харааны гэдгиймүү, хөдөлгөөний гэдэг юм уу, энэсний онцлогоос нь шалтгаалж байгаад бид нар одоо тодорхой насных нь онцлог тохирсон, мөн одоо сургалтын ямар хэлбэрээр тухайн насны хүүхдэд яг ямар хэрэгцээтэй сургалтуудыг сурах